Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн 50 жилээ тохиож байгаа юм байна. Том баяр хүргэж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр Монгол улсын хамгийн гол салбаруудад их чухал зөв бодлого шийдвэр гаргахад маш их хувь нэмрээ оруулсан гэж би үздэг. Анх улс төрд орж байхад бид нар сайн засаглалын асуудлыг маш их хүчтэй тавьж исэн. Энэ бол 1998, 99, 2000 оны үед бол нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр энэ аливаа ямиг ил тод байлгах, хариуцлагын тогтолцоо, авилгалтай тэмцэх, ерөн сайн засаглалын зарчмуудыг нэвтрүүлэхэд хамгийн түрүүнд бас соёнгийг гэрүүлэх, энэ чиглэлийн бас хууль журмуудыг гаргахад маш хувь нэмрээ оруулсан юм. Би өөрөө бас авилгалтай тэмцэх хуулийн ажлын хэсгийг даргалаад мянганы хөгжлийн зорилтуудын Монголын тогтоолыг гаргах, мянганы хөгжлийн зорилтуудын дэд хорог Монгол их хурал дээр бас байгуулахад мэргэжлийн их зөвлөгөө өгч ирсэн. За дээрээс нь байгаль орчин ногоон хөгжлийн чиглэлээр ялангуяа ногоон хөгжлийн үзэл баримтлалыг боловсруулах, батлах, энийг хэрэгжүүлэх, за тэгээд уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох, уур амьсгалын өөрчлөлийг сааруулах, ер нь нөгөө байгальтай, тэнцвэртэй, байгальд ээлтэй хөгжлийг урагшлуулахад ялангуяа сүүлийн хэдэн жил нүүбийн хөгжлийн хөтөлбөр бол маш их ажиллаж байгаа. Тэр үеийн Монгол Улсын засгийн газар 1970 онд нэгдсэн үндэсний байгууллагын хандсан байгаа. Нүүбийн одоо статистикийн хэлтс гэж босгоо бий даасан байгууллага байдаг. За тийшээ хандаад Монгол улсад одоо орчин үеийн тооцоолох техникийг одоо нэвтрүүлэх, тооцоолон болох төв байгуулж өгөхөд одоо техникийн тустай үзүүлэх тухай хүсэлт тавьсан байдаг. За энэний дагуу нэгдсэн үндэсний байгууллага одоо даруйхан шийд өгөөд за танах өөрсдөө одоо байр юм бэлтгээ тэгээ бид бол одоо техникийн талаар боловсон хүчнийг сурах талаар туслая гэсэн ийм шийдвэр гарсан байдаг. За ингээд Монгол улсад анх 1973 онд энэ тооцоолон бодох төв гэдэг байгууллага байгуулагдсан. За энэ бол тухайн үед одоогийн мэдээлэл технологийн салбарын хөгжлийн ерөөсөө суурь тавигдсан байдаг. Нэг хөгжлийн хөтөлбөрийн боломжийг ашиглаад өндөр хүчин чадалтай том төхөөрөмж илүү тийм нарийн чирийн хийдэг юмнууд авч ашиглаж байсан юм юмнууд бий. Тэгээ энэ тоног төхөөрөмж бол нэг талын асуудал. Энийн чинь дагаад хүмүүс мэрэгжлийг өндөр боловсралтай болдог. За тэрний дагаад хил усны хөгжиж гисэн боловсронгуй болдог. Тийм учраас нэг хөгжлийн хөтөлбөрийн шугамаар дэмжлэг авчихсан байгууллагуудын боловсон хүчний чадвар хөгжөөд тэрийн сүүл рүү харагдсан гэхээр жишээлбэл цагуурын салбараар мэрэгчсэн хүмүүс сүүлдээ бусад салбарууд гараад бас нарийн ширийн ажил мэргэжлийн байран дээр очиж байсан юмнууд бий. Тийм учраас хөгжлийн хөтөлбөр бол зөвхөн тоног төхөөрөмж, зөвхөн тухайн асуудал шийдэхээс гадна мэргэжлийн боловсон хүчний нэлээд тийм зөвхөн хамтын ажиллагааны хүрээний орнуудаас гадна олон улсын хамтын ажиллагааны хүрээнд гараад ажиллах тийм чадвартай боловсон хүчин бэлтгэхэд их нэмэрүүлж ясныг хэлэх хэрэгтэй. Тэгэхээр тэр 2001 оны 1-р сард тухайн үеийн иргэний хамгаалтын хуулийн хэрэгжилтийн байдлыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр авч хэлэлцээд гамшигаас урьдчилан сэргийлэх, хамгаалах тогтолцоог боловсронгуулгах асуудлыг зөвлөмж болгосон юм байна. Тэгэхээр энэ зөвлөмжийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс бэлтгэл төслийг анхудаа эхлүүлсэн. Тэгээд энэ төслийг хэрэгжүүлэх явцдаа бол иргэний хамгаалтын чиглэлийн хууль тогтоомжуудын шинжилгээ хийсэн. Энийг энэ гавьяат хуулч лувсан жуугаа хийсэн юм байна. Тэгээд дээрээс нь нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн шинжээч ирж ажилласан. Энэ бол Маршал Сильвер гэдэг хүн ирж ажиллаж байсан. Ингээд 2001 оны 12 сарын 4-нд бол үндэсний хэмжээний баг хурлыг хөгжлийн хөтөлбөрийн дэмжлэгтэйгээр зохион байгуулж одоогийн энэ гамшигаас хамгаалах байгууллагыг яаж хөгжүүлэх үү гэдэг асуудлыг өргөн хүрээнд авч хэлэлцсэн. За эннийхээ дараа 2002 оны 7 сарын 9-нд одоогийн энэ хэрэгжээд байгаа төслийн анхны эхний төсөл хэрэгжиж эхэлсэн байна. 2001 оны 2 сард хүний эрх үндэсний комисс байгуулагдсан бөгөөд байгуулагдсан үеэс нэгж хамтарч ажилласан 2001 оны 12 сарын 31-нд нүүбийн хөгжлийн хөтөлбөр болон хүний эрхийн дээд комиссариатын газар Монгол Улсын хүний эрхийн үндэсний комисс хамтарч Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн чадварыг дээшлүүлэх төслийн баримт бичгэнд гар үс сурсан байгаа. Уг төсөл 2002 оны 1-р сараас эхэлж
6 жил хэрэгжсэн. За энэ төслийн хүрээнд хүний эрхийн үндэсний комиссийн бүх үйл ажиллагааг дэмжиж байсан. Үндсэндээ хүний эрхийн үндэсний комисс гэдгээр төсвөөс одоо санхүүждэг боловч ажилтан гишүүдийн цалингаас бусад бүх үйл ажиллагааг төслийн хүрээнд санхүүжилж ирсэн юм аа. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн тухайд бол хамгийн одоо ойр дотн ажиллаж исэн хөтөлбөр байгаа Монголын хувьд. Хамгийн их тусалсан, дэмжсэн. Тэрэн дотор бол энэ эдийн засгийн тэгш байдлыг нийгэмд бий болгож бүрэлдүүлэхэд бол одоо миний хэрэгжүүлж эхэлж байсан микростарт буюу энэ бичил зээлийн төслийг бол нэрлэж болох юм. 44 улсад баха анх 97 оны одоо бичил зээлийн чуулга уулзалтаар Нью-Йоркт нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр нэгтгэе зарлаад Special Unit for Microfinance буюу одоо SUM гэдэг юм байгууллагыг гаргаад тэр байгууллага нь Монгол улсад өөрийнхөө зөвлөхүүдийг илгээж техникийн тусалцаа үзүүлж ажиллаж эхэлсэн. 1 сая долларын төсөл гэхэд бол гайгүй үр дүнтэй болсон. Микростартын хувьд бол арай өөр байсан. Бид нар өөр замыг сонгосон. Төсөл байлгахыг хүсээгүй. Яг нэг амьд тухайн орон нутагтаа энэ улстай урт удаан хугацаанд үйл ажиллагаа явуулах зөвхөн тэр төслийнхөө хүрээнд өр нөлөөгөө үзүүлээ зогсохгүй өөрөө бие аваад явчих чадвартай ажил олгогч, татвар төлөгч, баялаг бүтээгч тийм байгууллага бий болно гэдэг анх юм алсын хараагаа гаргаад бид нар хөгжлийн алтан сан гэж төрийн бус байгууллага анх байгуулж явж байгаа. Тэрийг Монгол улсад анхны банкус санхүүгийн компани болгосон. Би 1990 оны одоо удирдлагын хөгжлийн институтыг бэхжүүлэх талаарх төслийн тухай хэлж ярих гэж байна. Би тэр үед удирдлагын хөгжлийн институтын захирал байсан. За ингээд энэ төсөл бол сая 200 мянган долларын одоо юм төсөл байсан. Анх хэлж Монгол улс тэр зах зээлийн эдийн засгийн харилцаа гэдгийг ойлгох, мэдрэх, хүмүүсүүдэд энэ талыг ойлгох, боловсон хүчнийг бэлдэх асуудал дээр бол энэ төсөл маш чухал үүрэг гүйцэтгсэн. Ер нь тэр үеийн удирдлагын хөгжлийн институт бол энэ одоо шинэ мэдлэг түгээх, зах зээлийн эдийн засаг менежментэд суралцах юм одоо төв болж хувирсан. Одоо өнөөдөр энэ ихтэй сургуулиудын багш нар нэртэй одоо бизнесмэнүүд бол тэр сургуульд сурч тэр нөөбийн хөгжлийн хөтөлбөрийн шугамар гадаадын нэртэй одоо том эрдэмтэд Японы эрдэмтэн профессор Хироно, Английн нэгдсэн Вант улсын одоо эрдэмтэд Бруно бусад одоо хүмүүсүүдийн тусалцаатаагаар бол энэ менежментийн зах зээлийн эдийн засгийн шинэ мэдлэгийг түгээх ажил бол энэ сургууль дээр бол идэвхтэй одоо хэрэгжиж үр дүнд хүрчээсэн юм а гэдгийг бол хэлэх хэрэгтэй. Монгол улсад энэ олон улсад хэрэгжиж байгаа гамшиг үдирдийн тогтолцоог нэвтрүүлэх анхны санал санаачлууд гарсны дагуу нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрт хүсэлт тавьсан. Өөрөөр Монгол улсад гамшийн одоо удирдлагын тогтолцоог хэрхэн бий болох вэ? Хууль эрх зүйн орчныг яаж сайжруулах вэ гэдэг энэ чиглэлээр одоо олон улсын экспертүүдийг урьж авчиж анх удаа Монгол улсад одоогийн хүчин төгөлдөр үйлдвэрлэж байгаа гамшаас хамгаалах тухай хуулийг одоо боловсруулж, төслийг боловсруулж ингээд 2003 оны 6 сард улсын их хуулиар энэ хуулийг бол батлуулсны дагуу өнөөгийн одоо онцгой байдлын асуудал хэрэгсэн төрийн захиргааны төв байгууллага үйл ажиллагаа эхэлж ингэж эхэлснээс хойш одоо бараг дээр 12 жил бол өнгөрөөд ингээд явж байна. Тэгэхээр энэ хөгжлийн хөтөлбөрийн хүрээнд энэ Монгол улс анх удаага олон улсын нийцсэн одоо гамшиг үдирдлийн тогтолцоог бий болгосон нь өнөөгийн одоо Монгол улсад хэрэгжүүлж байгаа их том үйл ажиллагааны бас нэг хэсэг нь зайлшгүй болно гэдэгт бол итгэл төгс байгаа. За үүний дагуу бол нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн оролцоо тусалцаа санхүүгийн дэмжлэгтэйгээр 3.4 сая америк долларын одоо 3 үе шаттай Монгол улсын үндэсний гамшийн тогтолцоог боловсрон болгох чиглэлийн одоо 3 төслөл хэрэгжсэн. За энэ төслүүд бол амжилттай хэрэгжсэн. Төслийн хүрээнд бас 98 гамшигаас хамгаалах үйл ажиллагаа, эрсдлийн удирдлага, за орон нутгийн ард иргэдэд татан оролцуулах, за дээр нэмээд төрийн болон төрийн бус байгууллагын гамшигаас хамгаалах төлөвлөлтийн үйл ажиллагааг хэмжүүлэх, сайжруулах, хууль эрх зүйн орчныг бэхжүүлэх чиглэлээр олон одоо зөвлөх үйлчлэгийн үзүүлсний дагуу эдгээр одоо зөвлөх үйлчлэгийн одоо эргээд ингээд харахад бол бүгдээрээ хууль эрх зүйн дагуу баталгаажаад одоо ингээд бидний одоо үндсэн баримтлалыг бичвэрт болон хуурсан байгаа нь үндсэн хөгжлийн хөтөлбөрөөс хэрэгжүүлж байгаа. Энэхүү одоо том төсөл хөтөлбөрөөр санхүүгийн хэмжлэг тэдний одоо техникийн тусалцааны бас том одоо бидний зүйлсэн асар том одоо
дэмждэг байсныг бас тохон дэмждэг таатай байна.